Эрхэм гишүүн цэндийн мөнгө хэрэгэл суудлаа. Болдогчлон гишүүн ард иргэдээс маска зүгхгүй яриад байна гэж ард иргэдээс мессеж ирүүлээд шүү. Улсын хурлын гишүүд маск оруулаад байна. Маска заа баярлаа. Засгийн газрын гишүүд цаадраа нэр төсөж байгаа, нэр төсөж байх одоо тавлагдж байгаа хүмүүс амжилт хүсэж байна. Тэгээд 2-3 санаа байна. Бид нар өнгөрсөн 4 жилийн хугацаанд татварын шинжил хийсэн л дээ. Үр дүнтэй болж байгаа. Гэхдээ ганц нэг асуудлууд бас дутуу орчихчих байна. Энийг болдог бол энэ 1 жилийн хугацаанд багтаагаад 2-3 чиглэлээр татварын өөрчлөлтүүд оруулмар санагдаад байна. Юуны өмнө энэ хэрэглээний татварыг бид нар шинжилж хармаар байна. Хэрэглээг эрүүл буюу ердийн хэрэглээ, тансаг хэрэглээ, эрүүл бус хэрэглээ гэж хувааж агаад энэ хэрэглээг нэг татварын зохистой тогтоохгүй бол энэ миний бодлоор 21-р зууны орчин үеийн улс орны байх ёстой хэмжээнээс манай хэрэглээ, ялангуяа тансаг хэрэглээ хэрэгс хэтрээд байна. Одоо энэ олон байр, сав, том том олон машин, нэг байр, нэг машин одоо юу гэдэг вэ? За, хоёр байр, хоёр машин. Тэрнээс илүү нь бол ер нь тансаг хэрэглээндээ тооцогдол татвар нэмэгдэж явах ёстой шүү дээ. Бид нар мэдж байгаа шүү дээ. Сингапурт бол жишээ нь машиныхаа моторын багтаамжаа шалтгаалаад 100% татвартай хүртэл байгаа шүү дээ. Тэр чинь яагаад гэвэл тэр хүнийг машин унахгүй гэдэг юм биш. Хэрэглээгийн зөв боловсон болгож илүү өндөр үнэтэй тансаг хэрэглээ хэрэглээ гэж бодож байвал илүү татвараа төлөөл гэдэг ердийн зарчим яваад байгаа шүү дээ. Тэрнээс гарсан мөнгөө харин нийтийн тээврийг хөгжүүлэх ажил зориулаад байгаа байхгүй юу? Тухайлбал одоо юу гэдэг нь дэлхийн олон улс орон нийслэл том том хотуудын нийтийн тээвэр үнгүй болоод байна шүү дээ. Энийг нэг бодож үзмээр байна. Эрүүл бас хэрэгтэй гэж нэг айхтар зүйл байна. Энэ арих, тамих, эсэн чихэр, сахар чихэр ихтэй бараа бүтээгдэхүүн хүнс энэ өөрөө бас их татвартай байх хэрэгтэй юм аа. Ингэжээж бид нар энэ эрүүл хэрэглэлээр юм чиглүүлэх юм байна. Энэ дээр нэг анхаармаар байна. Хоёрдугаар бид нар энэ ажлын байр их ярьдаг, үйлдвэржилт их ярьдаг. Гэтэл бодит амьдрал дээр энэ үйлдвэржилтийг ерөөсөө хамгийн их бомлоод байгаа юм бол энэ татварын бодлого байна гэж би хараад байна. Одоо шинэ юу гэдэг нь 100 төгрөгийн татвар 100 төгрөгийн тоног төхөөрөмж усан хилээр оруулж ирэхэд за 5% галийн импортын татвар төлнө. Тэгээд дээр нь 10% нөөтөө төлнө. Тэгэхдээ 10% нөөтөө төлөхдөө бүр галийн 5% тооцож оруулж хагаад 100 төгрөгөөсөө биш 105 төгрөгөөсөө 10% нөөтөө төлөөд тэгээд дээр нь импортынхаа 5% тооцохлоор нөгөө 100 төгрөгөөс ч ерөөсөөр 15.5 төгрөг нь хил дээр юу ч болж амжаагүй гараа авчиад байгаа байхгүй юу. Тэгээд мэдээж нөөтөө буцааж авч болно. Хуулиараа амдирал дээрээ чадахгүй. Хамгийн хурднаараа 2-3 сар болно. Хөөцөлтөгтэй хүн бол шүү дээ. А чадахгүй бол тэр нь тэгээд жил 6 сар болно. Сүүлд нь өөр татвар тооцогдоод яваад өгнө. Ингээд энэ ажлын байрыг нэмэгдүүлдэг, үйлдвэржүүлтийг дэмждэг татварын тогтцооноос оронд бид нар ерөөсөө энэ үйлдвэржүүлтийг хил дээр нь барьж авдаг, боомлдог. Ажлын байр бий болох ажлыг тэнд нь устгаад байна. Энийг нэг эргэж хармаар байна. Тэртээ дөрвөн монголчууд бид нар чинь өөрсдөө тоног төхөөрөмж үйлдвэрлэж чадахгүй байгаа шүү дээ. Одоо орчин үеийн ямар ч үйлдвэрлэлд хэрэгэлдэг тоног төхөөрөмжийг бид нар үйлдвэрлэж чадахгүй байгаа. Нэгэнт үйлдвэрлэж чадахгүй байгаа бол энийхээ ерөөсөө галинч татваргүй, нөөтийнч татваргүй оруулж ирдэг болгоё. Тэгэхгүй бол энэ хідэн аж ахуйн нэгж ялангуяа жижиг дунд бизнесүүд чинь хідэн төхөөрөмжийн зээл авдаг, хүндээ баригддаг. Тэгээд тэр зөвлөхийн хөрөнгөнд ерөөсөө тоног төхөөрөмж болох тоног төхөөрөмжний зардал чинь 15.5% гал дээр явчихад байна. Гурав дахь нэг асуудал энэ засгийн газар яаралтай. Асуулт өг нэг тэгээд 4 минутаас хэтрэхгүйгээд нэг нь нэмэлтгүй юм байна. За одоо онгрын намдны юм гэж. Асуулт асууж өгөх үү? Байна уу? За.